Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Тавд өнгөрсөн 7 жилд бид өдөр бүр авилгачдыг дарах тухай, авилгалыг багасгах тухай дасгал болтлоо сонссон. Монголын төр бүх шатандаа авилгажиж, авилгын ангал руу улам бүр унсныг, авилга нийгмийн бүх салбарт нэвчин цэвэрлэх харгаггүй болсон тухай, авилга улс орны хөгжлийг боомлж, монгол хүн бүрийг хохироож буй тухай, өнөөгийн манай нийгмийн хамгийн том асуудал болох ядуурлал, гэмт хэргийн өсвөл, утаа төгжрөл, хүн амын өвчлөл, үр зэрэг, үр гээд асуудлын их үсвэр нь бүгд авилга болох тухай ярьж ирснийг мэднэ. Авилгаас ангижрахгүйгээр юу ч өөрчилж, юу ч шинжилж чадахгүй нь тодорхой. Гэвч 60 тэрбумын хэрэг, жидүүгийн хэрэг, хөгжлийн банкны хэрэг, төмөр замын хэрэг, ковидын асуудал, ковидын сонсголтын үеийн асуудал, нүүрсний хэрэгүүд, улаан ногоон, дан давхар автобусны гээд авилгын хэрэгүүдийн нэршил онцгийн тоол шиг өргөлж ирсэн хэвээр л байна. Авилгын дүн аль хэдийн 13 дэхтэй тоогоор илэрхийлэгдэх боллоо. Гэсэн ч одоо хүртэл авилгачд нь олдоогүй байна. Хэн ч хариуцлах хүлээгүй. Хамгийн амжилттай засгийн газар авилга үүсэж байгаа учир шалтгааныг олоогүй. Аль эсвэл мэдэж байгаа ч арилгах хүсэлгүй байна. Жил бүр 30 гаруй хувиар төсөв тэлж даргын гарын үсгээр шидэгддэг мөнгө өсч байхад авилга буурахгүй. Авилгыг бууруулах арга нь ард иргэд бизнесийнхэндээ орон зайгийн олгож тэр тэлсэн том төсвөө цонхдох явдал юм а. Төрийг томруулчихад авилгатаа тэмцэнэ гэдэг нь зүгээр л хуурм эхлэлт юм а. Авилгын индекс буурч байна гэдэг нь улам авилгаж байгааг л илэрхийлдэг. Уг мэдээлэлд 21 онд 35 оноо авч байсан бол 22 онд 33 оноо авч анх удаа буурсан гэжээ. Гэтэл 21 онд 180 орноос 110-д байсан бол 20-нд 116-д болж хаошилч. Уг нь 2014-15 онуудад 39 оноо авч бид нэр 72-т орж ялаа. Сүүлийн 7 жилд хоёр орнотоо тоолуулж 40 байраар авилга икснийг илтгэж хаошиллоо. Дүгнэж хэлвэл Монгол улс сүүлийн 8 жилийн хугацаанд авилгадаа гүн идэгдэж Бразил, Тайландтай ойролцоосон бол одоо Африкийн Алжир, Ангол гэд орнуудтай авилгаараа зэрэгцэж очлоо. Авилга гэдгийг хүн төрөлхтөнд ойлгохдоо тэр тусмаа авилгын эндс гардаг Transparency International зэрэг байгууллагууд тодорхойлохдоо зөвхөн төрд байгаа авилгын хэмжээг авилгыг хэмждэг ийм тогтсон ойлголттой. Гэтэл уг мэдээлэлд ирсэн мэдээлэлд ховийн гэвчлийн авилгыг бууруулна гэж зааж өгсөн гэсэн заагаад өгсөн байг өөрчлөх гэсэн оролдлого гэхээс өөр бас аргагүй. Төрд байгаа Монгол төрийн үүсгэж байгаа хүнд суртал авилгыг ховийн гэвчлэлд нэлзаах нь утгагүй ийм оролдлого. Олон улсын байгууллагаас гаргадаг глобал авилгын барометрын судалгаагаар монголчуудын 69% нь авилга хамгийн том асуудал гэж хариулжээ. Авилгыг гааруулж буй шалтгаан жил бүр өснө нэмэгдэж байгаа улсын төсөв, эдийн засагт ноёлох нөлөө үзүүлэх болсон төрийн өмчийн компаниуд, төрөөс олгодог их захгүй зөвшөөрөл, бас хэт данхаасан төрийн албаны хүн зүртэл, төрийн захиргааны болон өдөртх ажилтны хуулийг уландаа гიშгсэн явдлууд авилгын хэрэг нь нотлогдсон хүн зохих шийтгэл хүлээдэггүй юм байдал юм а. 2022 оны 10 дугаар сарын 12-нд ерөнхий сайд Оюун Эрдэнэтэй олон улсын авилгын индекс гаргадаг байгууллагын уулзалтаа Монгол улсад авилгыг бууруулахад Эрдэс баялагийн салбарын ил тод байдлын тухай хуулиа батлаачээ. Төрийн өмчит компаниудынхаа засаглал ил тод байдлыг сайжруулахад арга хэмжээ аваачээ. 3 дугаарт нь хүний эрх хамгаалагчдын эрх зүйн байдлын тухай хуулийн хэрэгжилтийг үнэлэх зэрэг ажлууд чухал байгаа талаар саналаа хэлж байжээ. Эрдэс баялагийн салбар хамгийн их авилгачдаар байгааг зөвхөн олон улсын байгууллагууд хэлээд байгаа төдийгүй Монголын хамгийн том авилгын жишээ 40 их найдын нүүрсний хулгай нутлаа харуулдаг. Гэтэл өнөө хүртэл бүтэн жилийн хугацаанд олборлох салбарын ил тод байдлын тухай хуулийн төслийг улсын хуралд өргөн бариагүй байгаа нь авилгатаа тэмцэх хүсэл зориг дутагдж байгаагийн илэрхийллээ. Төвөр зогсохгүй өнгөрсөн хугацаанд төрийн өмчит компаниудын засаглалыг сайжруулах биш, харин ч бүрээрх төлөөлөгч томилж хуулиас гадуур дураар авилах нөхцөлийг бүрдүүлж ирснийг яг юу гэж ойлгох юм бэ? Хүний эрх хамгаалагчдын эрх зүйн байдлын тухай хуулийн хэрэгжилтийн үнэлгээг яагаад хийхгүй байна вэ? Холын зориг үгүй аваас ойрын зовлон салахгүй гэд үгүй. Ийм ч учраас авилгагүй улс орон болох, авилга үүсдэггүй нөхцөлтэй системийг бий болгоход зорхгүй улс сонгуулиас сонгуулийн хооронд бүлэг фракцууд нам хоорондын зодооны хэрэгсэл, PR-ийн багаж, зэвсэг төдийхнөр соёл уламжлал болтлоо бэгдсэн авилгыг бид ялж өөрчилж чадахгүй.
Адилхтаа тэмцэх ажил бол сөрөг хүчнийхнийг хэвлэлээрээ ялдаг, эрх баригт бие биенээ төр саатуулаад сулдаг, хөөн хэлцэх хугацаагаар нь ялаас мултлдаг арга барилаар тэмцдэг зүйл биш ээ. Эрх баригчдын ангийн андууд намын нөхдөд нэг барьж, нэг тавьж тогрдог спорт засагчлал бол бас үрч биш ээ. Засгийн газарт авилах хулгайтаа тэмцэх хүсэл зориг байдаг бол алга ташуулахын тулд хийж буй авилгач хулгайчтай тэмцсэн дөрөв зүйлж буй шоунаасаа өртөн авилах хулгай үүсч буй нөхцөл байдалтай тэмцэж зөв системийг бий болгох чиглэлд ажиллаа эрчимжүүлэхээс эхлэх ёстойг арчсан намын бүлгийн зүгээс бас ахин сануулан хэлье. Засгийн газар 2023 оны авилахтаа тэмцэх жил болгон зарлаж 5 иш ажиллагаа гэгч уран зохиолын хиллэгтэй сүржин нэртэй суртлах хуулгын ажлыг зарлаж ганц нэг хүний говтаа зураг тавьснаас өөрөөр авилгыг бууруулах бодит ажил хийгдсэнгүй. 2012 онд арчилсан намын засгийн газрын үйл санаачилсан 11.1 гээ шуурхай утсыг сэргийн ажилуусныг шүглэл ажиллагаа гэж интервалын зарын болонд 90 суралцж байгаа хүмүүсийн мэдээллийг оруулсныгаа шүү ажиллагаа гэж нэрлэжээ. Шилжүүлэн авах ажиллагаа гэдэг нэрийн дор ганц нэг хүний гадаадаас авчирж байгаа зураг тавьснаас бас хэтэрсэнгүй. Шүүр ажиллагааны хүрээнд ковидын нэр барьж төрийн албаны шалгалтгүйгээр ажилд авсан албан тушаалтнуудыг чөлөөлж харамсалтай үүнд цар тахлын үед хүнд ачаа өрүүлэхээр авч ажилуулсан эрүүл мэндийн салбарын чадварлаг ажилтнуудаас хумарглан халжээ. Шилэн ажиллагаа гэдгийн хүрээнд вебсайт зочилсан зэрэг статистик мэдээлэлээс өөр хэлэх зүйл олдохгүй байгаа нь илт байна тайлангаас харахад. Иргэдэд хэдэн хүн вебсайтаар зочилсон чухал биш, нууц тамруулсан нүүрсний автобусны гэрээ хөнгөлттэй зээлийн сангуудын мөнгийг хэнд ямар нөхцлөөр олгосон илүү сонин байх ёстой байхаа иргэдэд. Арчсан намын бүлгийн зүгээс авилахтаа тэмцэх тэмцлийг үр дүнтэй болгохын тулд дараа харах хэмжээг бас нэг яралтай авах ёстой гэж үздэгэ. Ирэх зүүн орчныг шинчлэлийн хүрээнд эрүүгийн хувьд авилгын хэргийг үндэсний аюулгүй байдлын зэрэг байдлын хэрэгтэй адилхан нь үзэж хөөн хэлбэлцэх хугацааг болох асуудлыг бид нар тусах шаардлагатай. Эрдэс баялагын салбарын тод байдлын тухай хуулийг нэг яралтай боловсруулж усын их хурлаар хэлэлцэн батлах шаардлагатай байна. Төрийн болон орон нутгийн өмчлөмжт аж ахуй нэгжийн хуулийг шинжилж бизнесийн байгууллагуудтай өрсөлдөг байдлыг эрх зүйн хүрээнд таслан зогсоох шаардлагатай байна. Зөвшөөрлийн хуулиа бас өөрчилж төрөөс олгодог зөвшөөрлийн тууг дахин эрс бууруулах, зайлшгүйгээс бус зөвшөөрлүүдийг дахин цуслах шаардлагатай байна. Зохион байгуулалтын хүрээнд энэ тэлжгүй төсвийг хувирах чиглэлд анхаарах шаардлагатай. Энийн дээр тодорхой бодлогын тоон үр дүнгууд гаргах хэрэгтэй байна. Төрийн өмчит компаниудыг олон нийтийн болгон өөрчлөх төлөвлөгөө тодорхой болгож, үе шаттайгаар хувьчлах, нээлттэй болгох асуудлуудыг шийдвэрлэх хэрэгтэй байна. Төрийн хинэлт шалгалтын давхардлыг бууруулах, хэлбэршүүл харах хэмжээ авах шаардлагатай байна. Төрийн захиргааны бүх албан тушаалтны хөрөнгө орлогын мэдлэгт шинжилгээ хийж, их үсрэн тодорхойгоо орлогдоороос анхаарал хандуулах шаардлагатай байна. Төрийн захиргааны бүх болго төрийн өмчт аж ахуй нэгжүүдийн удирдлага, иргэний нийгмийн байгууллагуудын нээлттэй мэдээлэл гаргаж өгөхөөс татгалзсан тохиолдолд ажлаас нь чөлөөлөх хүртэл үндэслэл болгодог энэ дүрмийг бий болгон ажиллах бас шаардлагатай байна гэж үзэж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.